Оройн тэрэг үзэгчдээ сайхан амсгаж байна уу? Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн ММВР-ийн дугаар эхэлж байна. Эхлээд мэдээний товч агуулгыг танилцуулъя. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн ажилтнанд байсан Солонгос улсаас ирсэн 6 оюутны шинжилгээний хариу сөрөг гарсан байна. Бүгд найрамдах Солонгос улсад коронавирусын халдвар авсан хүний тоо 433 болжээ. Шөнийн тэг цагаас хойш архи согтууруулахундаа худалдан борлуулахыг хориглох цахим тоглоомын газруудыг түр хаах шийдвэрийг зөрчих явдал гарч байна. Маргааш нийс болон орон нутгаас гарах орох бүх төрлийн тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг бүрэн хориглоно. Бүгд найрамдах дард улсын дарга COVID-19 вирусээс өрчлөн сэргийлэх хяналт шалгалтыг чангатгах үүрэг өглөө. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээн авна уу? Манай улсад COVID-19 вирус бүртгэдэггүй. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн ажилтнанд байсан Солонгос улсаас ирсэн 6 оюутны шинжилгээний хариу сөрөг гарсан байна. Өнөөдрийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд 2 оюутныг тусгаарлан сорьцын шинжилгээ авчээ. Халдвар төвчин судлалын үндэсний төвд өчигдөрөө Сөүл Улаанбаатар онгоцоор ирсэн Вьетнамд сурч байсан оюутан Токиогоос ирсэн оюутныг тусгаарлаад байна. Шинжилгээний хариу маргааш хорно. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Хуамын бөөгнөрлийг үүсгэж болохгүйг анхааруулсан. Гэр гэртээ байх зөвлөмжийг дагах хэрэгтэй гэдгийг санууллаа. Ирэх 7 хоногт Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэрэгчлэтнүүд манай улсад ажиллана. Бид гадаад харилцааны яам маань бол Солонгосын талтай бол хамтарч ажиллаж байна. За яг Тээгүү хотод сурдаг оюутнууд бол одоо 20-оос эхлээд амарч байгаа. Тэгэхээр бол Тээгүүгээс ирж байгаа оюутнуудыг яаж хүлээж авах вэ? Тээгүү маань өөрөө одоо хөл хорионо ямар байдалтай болох нь гэдгийг өнөөдөр үдээс өмнө багтаа шийдчихнэ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нэмэлтээр өгч байгаа 3,000 онцлогыг хүлээн авлаа. Өнөөдрийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд 50 ортой тасагтаа тусгаарлах хэрэгтэй хүлээн авч байна. 8 хүний бүрэлдэхүүнтэй 4 баг ээлжлэн ажиллаж байгаамаа. Бүгд найрамдах Солонгос улсын Тээгүү хотод алтан бустойгоор 403 манай улсын иргэд байгаа гэсэн мэдээлэл байгаамаа. Нэг хүн одоо халдвар авах юм бол цаашдаа 5 хүнд нэг дор тараана. Энэ 5 хүн цаашаа 5 мөчлөгийн хугацаанд буюу 5 үед дамжихад нэг хүн бол 384 хүнд одоо халдвар тарааж болох юм а гэсэн тооцоо судалгааг бол бас манай үндэсний одоо эрдэмтэн судлаачид бол хийж исэн. Халдвар төвчин судлалын үндэсний төв 150 орыг нэмж тоног төхөөрөмж эмнэлгийн мэрэгчлүүдэд бэлтгэж сэжигтэй болон тусгаарлах шаардлагатай үед арга хэмжээг авч ажиллаж байна. Зэргийн төв эмнэлэг дээр 570, улсын 2 дугаар төв эмнэлэгт 200 орыг бэлэн байдалд шилжүүлжээ. Хятад улсад бас энэ эдгэрсэн хүний цуснд ялгарч байгаа энэ цуснаас нь сивэнгийн ялгарч аваад өвчтөе хүнд хийж энэ эмчилгээ үр дүнд өгч байна гэсэн ийм мэдээллийг бас өгч байгаа. Манай улсын эрсдлийн үнэлгээг 5 дахь удаага хийхэд шинэ төрлийн коронавирусын халдвар зөөвөрлөгдөн орж ирэх эрсдэл өндөр гэж гарсан байна. Тиймээс сар шины өдрүүдэд айлтгсгүй байх, олноор цуглахгүй байх, бага насны хүүхдийг үнсэхгүй байхыг эрүүл мэндийн яамнаас онцгойлон анхаарууллаа. Өнөөдөр бүгд найрамдах Солонгос улсаас Улаанбаатар руу нисэх гэж байсан манай улсын 5 иргэн халуунтай байсныг илэрхийлэн онгоцон суулгалгүй үлдээсэн байна. Мятын албаны хүмүүс тухайн иргэдэд эмнэлгийн шинжилгээнд яралтай хамрагдахыг зөвлөн зааварчилгаа өгчээ. Түүнчлэн халуунтай хүн халуун бууруулах эм хэрэглэн ханаа томууга нуух явдал гарч болзошгүй байгааг Солонгосын тал анхааруулсан байна. Тиймээс эх орондон ирж байгаа Монгол иргэдийг өвчнөө нууж хаалгүйгээр үнэн зөв мэдээлэл өгөхийг сануулж байгаа юм. Бүгд найрамдах Солонгос улсад COVID-19 халдвар маш хурдтай тархаж байгаа. Бид Солонгос дэх сурвалжтайгаа холбогдож байдал ямар байгаа талаар мэдээлэл авчээ. Баярлалаа. Яг одоогийн байдлаар бүгд найрамдах Солонгос улсад коронавирусын халдвар авсан иргэдийн тоо 433-т хүрээд байна. Өнөөдрийн дотор 229 тохиолдол бол шинээр бүртгэлээ. Эдгээр иргэдийн дийлэх хувь нь бол Тээгүү хэмээх хотоос бол илэрч байгаамаа. Бүгд найрамдах Солонгос улсын засгийн газрын зүгээс бол Тээгүү хотыг аюултай бүс нутаг болгон зарлаад байгаа юм. За Солонгос улс онц байдал зарлагтаа 4 үе шаттайгаа зарладаг. За өнөөдрийн хүртэл бол 3 дахь үе шатн дээр явж исэн. Энэ нь бол за тухайн хил хязгаарын онц байдлыг бол зарлаад байсан юм а. Тухайн за вирусыг бол тодорхой хэмжээнд барьж чадаж байгааг итгэн за 3 дахь онц байдлыг зарлаад байсан бол за өнөөдрөөс эхлэн 4 дахь үе шат буюу ноцтой онц байдлыг зарлаад байгаа юм а. За энэ нь болох юм бол тухайн вирус бол за Солонгос орон даяар бол дархан за тодорхой хэмжээнд бол барихад бол төвөгтэй байгааг илтгэж байгаа юм а. За Солонгосын засгийн газрын зүгээс бол бүхий арга хэмжээг авч ажиллаж байна. За Солонгосын засгийн газар мэдээлэлтэй бол бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа гадны орны иргэд за тэр тусмаа хууль бусаар ажиллаж амьдардаг иргэдийг бол 100% үн төлбөргүй эмчилнэ гэдэг мэдээлэл хийсэн юм а. Тиймээс Солонгос улсад бас хууль бусаар ажиллаж амьдардаг иргэд маань санаа зовох зүйлгүйгээр 13
39 гэсэн дугаартай холбогдсон мэдээллийг авах боломжтой юм шүү гэдгийг хэлмээр байна. Шөнийн тэг цагаас хойш арх согтууруулах ундаа худалдан борлуулахыг хоригдсон захирамж нийслэлийн засаг дарга гаргасан. Мөн цахим тоглоомын газар болон автомат тоглоомын газрын үйл ажиллагааг бүрэн зогсоосон ч нууцаар ажиллаж байгаа үйлдэл гарсаар байна. Тухайлбал өнгөрсөн шөнө Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт байрлах цахим тоглоомын газарт шөнийн тэг 1 цагт 80 гаруй хүүхэд үйлчлүүлж байлаа. Тэдний зарим нь насанд хүрээгүй ерөнхий улс хурлын сургуулийн сурагчид байсан юм. Баянгол дүүргийн 13 дугаар хороо Өргөө кино театрын баруун талд байрлах цахим тоглоомын газар шөнийн тэг 1 цагт 80 гаруй хүнд үйлчилж байсан юм. Үйлчилгээ авахын тулд урьдчилж утсаар залган захиалга өгдөг юм байна. Тоглоом тоглож байгаа үйлчлүүлэгчдийн дунд насан туршаагүй хүүхдүүд цөөнгүй байсан юм а. Би одоо 17-тай. Маань зүүд 21-тэй. Ер нь тэгэл захиалга өгчлээ юм л дээ. Захиалгыг ер нь яаж өгөх юм? Тэрнээсээ мэдгүй. Дугаарлага баг. Өнөөдөр өгн би найзтай онно гэж хэлээд тэгээд энэ шанс авахгүй. Энд одоогоор нэг 50 гарна л баг. 50 гаруй өгдөг баг. Өмнө нь бол одоо энэ цахим тоглоомын газраас бичиг баримтаа цагдаагийн байгууллагад хураалгасан байна. Тэгээ хураалгасан мөртлөө зөвшөөрлөгөө бас ингээд ажиллаад цаг төрлөөд ингээд явчихсан. Ерөнхийдөө бол зөрчлийн тухай хуулиар албан шаардлага зөвлөмжийн биелэлтийг одоо зөрчиж ажиллах юм бол иргэнийг 250 мянган төгрөгөөр торгодог байна. За хуулийн этгээд бол 2,500,000 төгрөг торгоно. Автомат тоглоомын газрын үйл ажиллагааг бүрэн зогсоосон ч мөн л ажилласаар байна. Баянзүрх дүүргийн 25 дугаар хороонд байрлах тус газарт шөнийн тэг 2 цагт 10 гаруй хүнд үйлчилж байсан юм. Нийслэлийн цагдаагийн бие бүрэлдэхүүн тус газарт зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авахаас гадна автомат тоглоомнуудыг хураан авсан юм а. Бүрэн үйл ажиллагааг зогсоосон маань талаар ер нь мэдсэн үү? Бүрэн үйл ажиллагааг зогсоосон байсан нь бол мэдчихэж байгаа. Зүгээр тэр хүн орчоол гараад гэсэн юм. Энэ ямар хууль тогтоом зөвшөөрч чинь гэхээр Монгол улсын зөрчлийн тухай хуулийн 5 дугаар зүйлийн 7 зааснаар одоо урьдчилан одоо ашиг нь орлого нь мэдэгдэхгүй ийм одоо мөрөгтэй тоглоом тоглуулах гэсэн энэ одоо хуулийн заалтыг зөрчиж байгаа. Энэ хуулийн заалтыг зөрчсөн тохиолдолд иргэнийг зөрчлийн тухай хуулиар 2 сая төгрөгөөр аж ахуй нэгж байгууллага байх юм бол 20 сая төгрөгөөр торгох ийм одоо заалттай байгаа. Бар ресторан цагийн хуваарийн дагуу тэг цагаас хойш арх согтууруулахундаа худалдан борлуулахгүй байгаа энэ үед шагаар худалдаа эрхлэгчид ихсэж байна. Шөнөөр ажиллаж байгаа хүнсийн дэлгүүрийн үүдэнд худалдаа хийж байсныг цагдаагийн байгууллагын илрүүлсэн юм а. Баянзүрх дүүргийн 13 дугаар хороо татвар хэлцээ хажуудалд нь гар дээрээс арх согтууруулахундаа зарж борлуулж байсан иргэдэг ингээд журамлаад ажиллаж байна. За арх нь 13 шил арх байгаа. Пяв нь 40 том савтай 2.5 литрийн савтай пяв байна. Арх согтууруулахундаа нэг зүйл одоо худалдан борлуулахгүйтэй холбоотой иргэд маань одоо шаглах одоо архийг хууль бусаар заах хөдөл нь одоо ихсэх хандлагатай байна. Энэ одоо нөгөө тэг цагаас хойш засаг даргын захирамж гарсантай холбоотой арх согтууруулахундаа нэг зүйл хэрэг худалдахгүй болсон холбоотой бол шаглах асуудал одоо ихсэх хандлагатай. Шинэ төрлийн вирусаас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд олон нийтэд үйлчлэх дээрх газруудын үйл ажиллагааг бүрэн зогсоох шийдвэр гаргасан ч зөрчин ажиллаж байгаа иргэн болон аж ахуй нэгжид зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ тооцно. Тиймээс онц байдал зарласан эдгээр өдрүүдэд иргэдийг аль болох олон нийт цугласан газраар явахгүй байх, үүргээ ухамсарлах хэрэгтэйг мэргэжлийн байгууллагаас сануулж байна. Мөн эдгээр үйлчлэгээний газруудад таны хүүхэд байгаа эсэхэд хяналт тавьж анхаарах хэрэгтэйг цагдаагийн байгууллагаас зөвлөсөн юм а. Цагаан сарыг өргөн хүрээнд тэмдэглэхгүй гэдгийг Өврангаан аймгийн малчид хэлж байна. Коронавирусын халдвараас сэргийлэх мэдээллийг тэд хүлээн авч байгаа учраас гэр бүлэрийн ярилцаад эрсдлээ сэргийлж ийм шийдэлд хүрчээ. Цагаан сарыг өргөн хүрээнд тэмдэглэхгүй гэдгийг Өврангаан аймгийн малчид хэлж байгаа юм. Өврангаан аймгийн малчин Мэжидоржийн гэр бүл энэ жил цагаан сарыг ах дүүсэрэн ярилцаад өргөн тэмдэглэхгүй байх шийдвэрт хүрсэн байна. Тэдний гэр бүлээ цуглуулбал 100 гаруй хүн болно. Тэгвэл энэ жилийн цагаан сараар тэдний гэр хүний хөлд дарагдахгүй. Энэ жил бол одоо дөнжилгүй яхаа энэ ч одоо бас төр згаач ингэж орой цаар тавьдаг юм бас энэнийг бид нар ч бас дэргийн хүний хувьд бас ухамсарж өөргөө бас нэг үлээх бол бас болохгүй. Яг утас онлайнаар яриад ээж дээр бид нууцаа дээр онлайнаар нь хөгдөө ярьж өөрөө ингэж чин цагаан заалгачихгүй яа. Тэгээд орой цаар тавьсны дараагаар бид нар бас би нэг оцгоох хаа бид нар. COVID-19 вирусын халдвар манай улсад орж ирэх өндөр эрсдэлтэй.
Тиймээс цагаан сарыг өргөн тэмдэглэхгүй байхыг багийн засаг дарга нар малчидаа хэлсэн байна. Энэ одоо бас зөвлөлийн засгийн газараас бас зөвлөл шийдвэрлэл гараад байгаа шиг шүү дээ. Энэ хайхтар өвчийн урд хөршиж гараалсан гэл тэгэл чи эрүүл гарвал байвал эрхчлэлийн наадмыг үзэнийгээд манай монголч өвчин гэдэг тийм. Хэрхэртэл цагаан сарыг л өнгөрөөр гэсэн бодолтой л байгаа шүү. Өвранга аймгийн хэмжээнд өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгтэй хэсэгчлэн шилжсэн учраас архис согтууруулах ундааг 18 цагаас хойш худалдаалахгүй. Банк худалдааны төвөөр амны хаалтгүй хүн үйлчлүүлэхгүй. Цагаан сарыг өргөнөөр тэмдэглэхгүй. Хот аймаг сум дамжин золохгүй юм байна. Бид нар бас одоо засаг даргын захирамжаар орон нутгийн чанартай сум хооронд за аймгийн төвөөс сумдууд руу явж байгаа тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. За мөн одоо с ิจ гтэй тохиолдол гарсан тохиолдолд бид нар аймгийн засаг даргын захирамжаар бол бүсийн онцлогын эмчилгээний төвийн халдвартын больницыг бол тусгайлаад одоо бэлэн байдалд шилжүүлсэн. За тэр үеэр ажиллах эмч ажилчдыг одоо ажиллах хүмүүсийг томилгоожуулсан. Засгийн газрын өгж байгаа чиглэлийн дагуу үргэлж одоо тодорхой захирамжууд гаргаж бэлтгэл ажлуудыг үрэн хангасан гэж ойлгож байна. Цагаан сарын баярыг энэ жил өргөн тэмдэглэхгүй учраас малчидаа хаврын мал төлөлтөнд анхаарч байна. Битүүний өдрөөс эхлээд шинийн 4 хүртэл улс хот хоорондын автозам галт тэрэгний зорчих хөдөлгөөнийг төр хаах юм аа. Маргааш өглөөнөөс шинийн 4 хүртэл туушин замын болон 21 аймаг нийс хотоос орох гарах тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг бүрэн хориглох шийдвэр гарсан. Энэ талаар сэтгүүлч Ган Эрдэнэ зочинтой ярилцсанаа. Цагийн мэдээллийн хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Улсын онцгой комиссийн шийдвэрээр 2 дугаар сарын 23-наас 27-ны өдрүүдэд улс орон даяар замын хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. Тэр энэ талаарх мэдээллийг бид бүхэнд хүргэхээр тээврийн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх хилцээний дарга цагдаа гошооч инх болд ирсэн байна. Тэгэхээр энэ шийдвэр бол маргааш өглөө 8 цагаас эхэлнэ. Иргэдийн хувьд 8 цагаас өмнө Улаанбаатараас гараа явчихвал зорьсон газар очиж болно гэж бодоод байгаа шиг байна. Энэ тал дээр та тайлбар өгөөч. За тэгэхээр та сая бас хэллээ. Улсын онцгой комиссийн 5 дугаар хуралдаанаас Монгол улсын одоо 21 аймаг нийслэл хотын хэмжээнд эдгээр аймагуудын хооронд зорчих нийслэл хотоос бусад аймагуд руу зорчих хөдөлгөөнийг маргааш буюу Нэм гарагийн өглөөний 08 цагаас 27-ны өдрийн өглөөний 08 цаг буюу эх 7 хоногийн пүрэв гарагийн өглөөний 08 цагийн хооронд бол хөдөлгөөнийг бүрэн хязгаарлах ийм шийдвэр бол гарсан. За энэ шийдвэртэй холбоотойгоор бас иргэдээс за энэ хязгаарлалт тогтоосон 23-ны өглөөний 08 цагаас өмнө одоо хөдөө орон нутг руу зорчоод явчих юм бол хязгаарлалтгүй одоо ингээд цаашаа явчих юм байна гэж бас зарим иргэд ойлгож байна. Гэтэл өглөө магадгүй та 7 цагаас гэдэг юм уу өөр нэгэн аймаг руу одоо гарсан бол улсын хэмжээнд 8 цаг болоход Монгол улсын нутаг дэвсгэрт хөдөө орон нутагч гэсэн яг таны явж байгаа зам дагуу энэ хязгаарлалтыг бол шууд зогсооно. Тэгэхээр та магадгүй 8 цаг гээд баруун аймагуд руу зорчхоор 8 цагаас өмнө гарсан байлаа гэхэд Дүн суман дээр гэдэг юм уу, Ар хангаан аймаг дээр гэдэг юм уу хүрэх гэсэн газараа хүрч чадахгүйгээр цаг хугацаа хязгаарлалт тогтоох 8 цаг болоход бол улсын хэмжээнд ингээд хязгаарлалт тогтоогоод тэр одоо явж исэн газараа дараагийн одоо 27-ны өдрийн 08 цаг хүртэл одоо хөдөлгөөн хязгаарлагдах ийм нөхцөл байдал үүсхийг бол бас иргэд мань ойлгох хэрэгтэй. Нийслэлийн үед яг аль төвчөн дээр хяналтыг тавьж байна. За нийслэлээс орж гарах хөдөлгөөнийг нийслэлийн иргэн тойрны үндсэн 7 постон дээр бол хязгаарлалтыг бол тавьж байна. За иргэдтэй ойлгомжтой байдлаар хэлэхэд шинэ одоо 22-ын товчоо, 361-ийн гарам, за эмээлтийн шалган нэвтрүүлэх товчоо, үлзий торооллын шалган нэвтрүүлэх товчоо, за зүүн талдаа Баян зүрхийн шалган нэвтрүүлэх товчоо, туулын гүрний улаастан гүрний цаатлын, за мөн хонхор, налаах, за хоошоогоо болохоор ар гүнт одоо цуслангийн чиглэлийн ар гүнтийн одоо шалган нэвтрүүлэх товчоодуудаас нэвтрэх болон гарах хөдөлгөөнийг бол маргааш өглөөний 08 цагаас 27-ны өглөөний 08 цагийн хооронд бол бүрэн хязгаарлаж хаах ийм одоо шийдвэр гарсан байна. Шийдвэрийн хувьд яг шаардлагатай тохиолдолд одоо нэвтрэх эрхийг олгоно тухай иргэн гэсэн байсан. Яг шаардлагатай тохиолдолд гэж ямар зүйлийг хэлж байна? Ер нь бол бүх төрлийн тээврийн хэрэгслийг бол энэгээр бол харгална. Энгийн иргэдийн болон одоо бусад одоо хот хоорондын автобус, за ачаа тээвэрлэлтийн үйл ажиллагаануудыг бол бүрэн хориглоно. За заашгүй шаардлага гэдэг дээр бол мэдээж ар гэрийн гачигдал, за өвчин зовлон, яаралтай гэмтлийн эмнэлэг рүү хөргүүлэх гэдэг юм уу. За магадгүй одоо төв суурин газраас зайтай байдаг газруудад одоо албан томилтоор ажиллах төрийн албаа хаагч ажилтан байх юм бол эдгээр иргэд маань тухайн хүндхэн үзэх шалтгаан заашгүй ажлаа одоо нотлох холбогдох бичиг баримтууд, ажлын газрын үнэмлэх, за одоо нөгөө зарлан дууд хуудас гэдэг юм уу, ажлын хуваар, за дээрээс нь иргэний өмнөхнийхээ одоо өөрсдийн одоо иргэний өмнөхөө бичиг баримтаа бидээ авч
яваад одоо шалганы төрөлх товчоодын алба багш нар зайлшгүй шаарддаг шалтгаанаа танилцуулаад хэрвээ тэр нь үнэхээр хүндэтгэл үүсгэх шалтгаан байх юм бол тухайн иргэнийг бол нэвтрүүлэх, хэрвээ тийм шалтгаан шаардлага байхгүй байх юм бол буцаах ийм л одоо арга хэмжээ бол авна. За автозамын хувьд үл юм байна. Төмөр зам нисэх онгоцны тээвэрлэлтэн дээр ямар зохицуулт хийж байна? За галт тэрэгний тухайд бол 23-наас 27-ны өдрүүдэд энэ хязгаарлалт тогтоосон өдрүүдэд цагуудад галт тэрэгний хөдөлгөөн бол Монгол улсын нутаг дэвсгэрт бол бүрэн зогсно. За тухайлбал одоо сайн шанд гэдэг юм уу Эрдэнэт дархан цэлэнгийн чиглэл за нийслэл хотын төвөр дайрж өнгөрөх галт тэрэгний хөдөлгөөн бол байхгүй. За зорчигч тээврийн үйлчлэг бол явагдахгүй гэсэн. Нисэх онгоцны тухайд бол мэдээж олон улсын нислэг бол үлдэгдэнэ. За энэ олон улсын нислэг үлдэгдээд нийслэл хотод буусан иргэний тухайд бол одоо нийслэл хотоос 27-ны өглөөний 08 цаг хүртэл одоо гарахгүй байх ийм одоо хязгаарлалтанд бол орноо. За эх 7 хоногт бол цас их орно гэж цагаагаараас урдсан мэдээлэл өгч байгаа. Тэгэхээр иргэддээ сэрэмжлүүлж та юу хэлэх вэ? За тийм. Эх 7 хоногт бол бас дийлэх нутгаар бас тодорхой хэмжээний хурд онцтой гэж байгаа. За мөн дээрээс нь энэ өнгөрсөн 7 хоногтоос тодорхой хэмжээний бас нэлээдгүй цас орж зам харгуй гэдэг юм уу бас нэлээдгүй мөсцсөн халтргаа болгоо үүссэн юм байж байгаа. Тэгэхээр эдгээр үеүүдэд бас иргэдийн тухайд тээврийн хэрэгслийнхаа бүрэн бүтэн байдлыг хангах. За мөн одоо энэ хязгаарлалтын бүс аймаг одоо улсын хэмжээнд хязгаарлалт тогтоосон байгаа, хяналтанд авсан байгаа эдгээр одоо батлагдсан зам бүсээс бусад байдлаар одоо батлагдаагүй зам хулгаан замаар явж байгаад цасанд суух. За энэ жил бол бас дулаан байгаа учраас гол мөрөнд одоо цөмөрч эрсдэх одоо хамт явж байгаа хүмүүсээ эрсдэлд оруулах ийм үйлдэлийг одоо бас иргэдийгээ битгий гаргаач гэдгийг бол бас хэлхэн зүйтэй байх. Цагдаагийн байгууллага бол бүрэн бүрэлдэхүүнээрээ за мөн дээрээс нь батлан хамгаалах их сургууль, дотоод хэргийн их сургуулийн оюутан залуучуудыг бол бас энэ хяналт шалгалт хамгаалтын үйл ажиллагаанд бол татан оролцуулаад ингээд бид хичээгээд ажиллах болно. Иргэд маань бас энэ улсын онцгой комиссийн шийдвэрээ биелүүлж, за энэ халдварт өвчнөөс урьдчилан сэргийлж, гэр бүлдээ за гэрийнхаа хүрээнд одоо бас зөв зохистой амархыг одоо бас цагдаагийн байгууллагаас анхааруулж хэлхэн зүйтэй байх. За баярлалаа. За тэгэхээр цагаан сарын баярын өдрүүдээр улс орон даяар зорчигч тээврийн хөдөлгөөнийг хязгаарласан тухай бид тээврийн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн оршууч инх болттой ярилцлаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Нийслэлийн онцгой байдлын комисс дөнгөж сая хуралдаж энэ сарын 23-наас 27 буюу маргаашнаас эхлэн шөнийн 3-ны өдрийг дуустал Улаанбаатар хотод нийтийн тээвэр үйлчлэхгүй байх шийдвэрийг гаргалаа. Учир нь цагаан сарын баярын өдрүүдэд нийтийн тээврээр үйлчлэх нь шинэ коронавирусын халдвараас сэргийлэх ажилд эрсдэл учруулах магадaltaй хэмээн үзэж уг шийдвэрийг гаргажээ. Мөн үүнээс гадна дээрх шалтгаантай холбоотойгоор засгийн газрын шийдвэр гарч цагаан сарын өдрүүдэд Хямрын овоо руу явах замыг төр хугацаагаар хааж шашны зан үйл хийх үйл ажиллагааг зогсоох шийдвэр гаргаад байгаа юм. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал 3-4-2 хүнсний аюулгүй байдал 3-4-2-5 хүнсний түүхэд бэлтгэл, үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээ, хадгалалтын бүх үе шатуудад чанарын удирдлага, хяналт, баталгаажуулалтын нэгдмэл тогтолцоог бий болгоно. Шинэ төрлийн коронавирусаас урьдчилан сэргийлэх үүднээс эмэлгүүд өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байна. Хавдар судлалын үндэсний төв өнөөдөр албан агшныхаа бэлэн байдлыг шалгалаа. Хавдар судлалын үндэсний төв шаардлагатай тохиолдолд 100 ор бэлэн байгаа юм байна. Хавдар судлалын үндэсний төв 12 цагт бэлэн байдлын шуурхай зарласан. Эхний ээлжид удирдлагын байх хуралдан шинэ төрлийн коронавирусын шижигтэй тохиолдол илэрлэхэд ямар зохицуултаар багаан хэрхэн хуваарлаж ажиллах чиглэлийг баталсан юм. Ингээд шуурхай гормоор ажиллах эмч нарын багийг хуралдуулж заавар зөвлөгөөгч тусгаарлсан сэжигтэй иргэнд шаардлагатай үйлчлэг онцлогоо хийснээр дараагийн шатлалын эмнэлэгт хүргэж журмаар ажиллалаа. Одоо нөөцөнд бол 50 хамгаалах хувцастай 50 шилтэй одоо бүх хувцсууд бол эрүүл мэндийн яам өнөөдөр ихэд эрүүл мэндийн яам сайд маань бас зохио хэмжээний хувцас дүүргүүд аймагуд бас эрдэнэтхэн зөврийн аппаратуудыг өгчээсэн. Тэндээс бас малгай магасаг одоо бэлэн комбинезон хувцсуудыг бас бидэрт өгсөн. Сар мөг зоон буюу ингээ шар зооноо бий болгосон. Одоохондоо энэ өвчтөн маань энэ өрөөндөө бүрэн тусгаарлалтын байдалтай гадагшаа харсан хаалганууд нээлттэй. Шаардлагатай бол халдвар төвшин судлалын төв рүү шууд цэвэрлэгдэнэ. Машин бэлэн байгаа. За ийм байдлаар ажиллана. За Хавдар судлалын үндэсний төв өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллах 4 багийг бэлтгэсэн байна. Мөн нэг удаагийн эмнэлгийн хэрэгсэл хамгаалах хувцсны нөөцийг бэлтжээ. Эмнэлгийн эмч мэрэгчлэтнүүдийг тогтмол сургалтанд хамруулж заавар зөвлөгөөг хүргүүлсэн байна. Шаардлагатай тохиолдолд ор нэмэлтээр гаргах боломжтой гэлээ. Одоо анхаарах ёстой, мэдж байгаа ч гэсэн хийж чадахгүй олон зүйл байна. Энэгээрээ бид нар энэ зүйлүүдээ олж аваад яг
жинхэнэ бодит нөхцөл гарвал бид нар яаж ажиллах вэ гэдгийг тактикалт одоо бэлэн байдлаа бий болгох гэсэн юм. Орны хувьд бол ерөнхийдөө манайд бол одоо ангиографийн засаг дээр 10 гаргана гэд төлөвлөгөөнд дэлсэн. Эрүүл мэндийн яамдаа энийг мэдээлсэн. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн заавар удирдлагын хүрээнд шуурхай үед хамтран ажиллана. Мөн хэвдийн эмчлүүлж байгаа хүмүүст шинэ төрлийн коронавирусээс урьдчилан сэргийлэх зөвлөмж, мэдээллүүдийг тогтмол хүргэж байгаа гэсэн юм а. COVID-19 вирусын дэглэлтэй холбоотойгоор засгийн газраас эрүүл мэндийн байгууллагуудыг тоног төхөөрөмжөөр хангахаар болсон. Энэ хүрээнд өнөөдөр нийслэлийн 8 дүүрэг 18 аймагт нийт шаардлагатай дижитал эрдэнэтгийн аппаратыг нийлүүллээ. Мөн нэг удаагийн эмнэлгийн хамгаалах хэрэгсэл өгчээ. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр нийлүүлж байгаа зөөврийн дижитал эрдэнэтгийн аппаратыг засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгацсны дагуу нийлүүлж байна. Аймаг дүүргийн нэгдсэн эмнэлгийн төвшөнд сүрээгийн онцлогооны чадварыг нэмэгдүүлэх яаралтай үед бэлэн байдлыг хангахад чиглэгдсэн байна. Нийт өртөг нь 2.1 тэрбум төгрөг бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэгдсэн. Дижитал аппаратыг зөөвөрлөх боломжтой учраас тухайн өвчтөнд хүндрэл учруулахгүй. Хэрв халдвар ороод ирэх юм бол эмнэлгийн тусан үйлчлэгээний бэлэн байдал хамгийн чухал. Тийм учраас зөвхөн Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн байгууллагууд бус улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагааг нь бэхжүүлэх, онцлогоо эмчилгээнийхэн чадварыг дээшлүүлэх, тоног төхөөрөмжөөр хангах ийм шаардлага байгаа юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирусын үеийн эмнэлгийн тусан үйлчлэгээнд нэн шаардлагатай эм тариа болон тоног төхөөрөмжийн жагсаалтыг гаргацсан. Одоо нэгэнтээ аюул хаяанд ирчээд байгаа учраас мөн олон улсын байгууллагуудаа хандаж вирусын эсрэг эмийн сандуудаа мөн дахиад тавьчаад байгаа. Эхний удаад хөлийн сумдын эрүүл мэндийн төвүүдэд нийлүүлж байна. Учир нь шинэ төрлийн коронавирусны тархалтаа бүгд найрамдах татарт улс бүгд найрамдах Солонгос улсад өндөр хэвээр байгаа юм. Тиймээс хэлээр орж ирэхгүй гэх баталгаа байхгүй учраас өндөр сонор сөрөмжтэй байх нь чухал. Нийслэлийн хэмжээнд 8 цагт өндөржүүлсэн хяналт шалгалтыг хийнэ. Мөн өрхийн эрүүл мэндийн төвөдч бэлэн байдалд ажиллана. Одоо зөвхөн нэг ээлжинд 40 орчим нийтдээ 100 гаруй эрүүл мэндийн ажилтнууд одоо урьдчилан сэргийлэх тамдлалтын ажлыг зохион байгуулж байгаа. Мөн энэ дээр онцгой байдал мэрэгжлийн хэл цагдаагийн байгууллага гээд үндсэндээ нэг ээлжиндээ 60-70 орчим хүн ажиллаж байна. 3 ээлжээр одоо 24 цагаар тэнд хяналтын ажлыг хийж байгаа. Тэгээ иргэдтэй хэлэхэд бол одоо та бүхний эрүүл мэндийн төлөө энэ хяналтыг хийж байгаа учраас аливаа асуудал дээр 10-20 минут хүлээцтэй хандаач. Өөрсдийнхөө талаар зөв мэдээлэл өгөөч. Эрүүл мэндийн байгууллагуудыг зөөврийн дижитал эрдэнэтгийн аппаратаар хангаснаар тухайн эмнэлгийн онцлогооны чадвах тусламж үйлчлэгний чанар хүртээмж нэмэгдэх боломжийг бүрдүүлж байгаа юм. Мөн шинэ төрлийн коронавирусны онцлогоог цаг алдалгүй хийх, халдвар зарах эрсдлийг бууруулах ач холбогдолтой юм а. Монголчуудын баяр жаргал, амьдрал тэмцэл, ахуй байдал, ёс заншлын илэрхийлэл болж өн эрдэнэс өнөө хүртэл үе залган уламжилж ирсэн үндэсний уламжлалт бүжгийн ховор хосгүй төрөл болох бие биелгээний уламжлал баруун монголчууд буюу ойродын олон ясны дунд өвлөгдөн өнөө хүрсэн. Гайхамшигт энэ урлагийг гагцхүү нүүдэлчд бүтээж хизээч хинч давтаж чадаагүйгээрэн ардын сонгол урлагийн нэг төрөл болсон гэдгийг судлаачид тэмдэглэсэн байдаг. Үндэсний өнөөдрийн соёл урлагийн буланд үндэсний бие биелгээний талаар мэдээллийг хүргэхээр студид Алтан баг нь ажиллаж байна. Үзэгчдэд оройн төргий. За энэ удаагийн соёл урлагийн булангараа бид Монгол бие биелгээний тухай та бүхэнд сурвалжлага хүргэхээр бэлтгэлээ. За дэлхийн олон улс орнд өөрсдийнх нь онцлогийг илэрхийлсэн хөгжим, бүжиг, бие биелгээ байдаг. За тэгвэл манай монголчуудын тухайд бас нэг бахархах зүйл бол Монгол үндэстэн бүр тэр дундаа Монгол ястан бүр тухайн одоо өөрсдийнхөө онцлог соёлыг илэрхийлсэн ийм соёлын одоо биеийн хэлэмжтэй, бүжиг наадамтай, хөгжимтэй байдаг ийм сайхан баялаг соёл уламжлалтай ард түмэн. За Монгол бие биелгээний тухайд бол одоо маш олон монголчууд олон ястантай. За эдгээр олон ясны бие биелгээ бол тэр тухайн ястан бүрийнхээ онцлогийг харуулсан дотроо маш өргөн цар хүрээтэй, маш өргөн олон ялгаатай байдаг тухай бас мэргэжлийн хүн тайлбарлан хэлж байна. Биелгээ гэж зөвхөн бүжгийн хөдлөн хийсэнд биелгээ биш байхгүй юу? Дотоод сэтгэлээс. Тэр амьдарч байгаа орчин маань миний тэр ястангуудын өөр онцлог шин чанар, тэр арт түмний дундаас гарсан тэр их агуу дүрслэн харагдах
одоо нүдэндээ төрсөн харж шийдэг байхгүй. Тэр байгалийн сайхныг тэгээд хонь малын одоо сайлаас асны дахин нэг гоё хоорондоо их өрс нийлж хөхөлдөн штэ. Тэр үеийн тэр мэдрэмжүүд, тэр нутаг усных нь тэр уул усаа тэргээ дүрсэлж тэр биелгэнд оруулдгаараа бүжиглэх ур чадварт тэр дотоод сэтгэлд нөлөөлдөг болов гэж боддог. Тэр цаанаас бүр ингээд хүн зохиогоо тавиад өгсөн юм шиг тийм өөр байдаг аахгүй. За бид нар бас энэ сэдвээр өмнө мэдээ сурвалжлага бэлтгэж байхад хотон бие биелээч балгангой бол яг энэ бие биелэх арга барил энэ хэв маягийг бол бид нэр ээж аав эмээ өвөөгийнхөө одоо гэртээ биелж байгаа энэ зүйлийг одоо харж сурч байсан тухай уламжлан сурч байсан тухай ярьж байсан. Тэгвэл одоо өөрсдөө ч гэсэн өнөө үед бас л яг одоо гэр ахын хүрээндээ ахын нөхцөлдөө одоо яг тэр өөрсдийнхөө соёлыг байгаа яг тэр бодгал чигээр нь үр хүүхдүүдэд өвлүүлж байгаа тухай онцлон ярьж байсан. За баяртайгын тухайд нэг онцлох зүйл нь бол энийг танхимын сургалтын зарчмаар энэ маягаар одоо маш олон хүнд олон хүүхэд залууст зэрэг ойлгуулах, зэрэг зааж сургах энэ арга барилыг бас сургалтын хөтөлбөр болгоод ингээд ажиллаж байгаа. Онцлогтой бас нэг бахархууштай зүйл нь бол одоо зөвхөн баруун монголчууд гэлтгүй бусад ер нь одоо Монгол үндэстэн бүр Монгол бие биелгээг бүгдээрээ одоо сурах ийм одоо язгуур чанартай юм а гэдгийг бас тайлбарлаж байсан юм а. Бүх үйлгэнүүдний харахад аян адилхан шиг мөртөө биелээ тайснаа гараад аянчөөр, хөдөлгөөнчөөр. Тэр ястан үндэстэн гэхүүгээр одоо Монгол энэ нутаг орных нь байгаль ус уул энэ тэр Монгол хүний цуснд нь байдаг юм уу гэж боддөө штэ. Ягаад тэр баруун монголчууд хийж яан баруун монгол биелгээ гэж яхаас өмнө Монгол төмний биелгээ. Энэ бол монголчууд хийжсэн манжийн үед бас их бах хэмжээр устж өгөө болж нэг хэсэг одоо баруун монголын ард түмэн одоо тэр өвгдээсүүд маань чөнөөрөө дэлгэр одоо өр хүүхдээ зааж авч үлдсэн л баруун монголынх нь. Тэс Монгол төмний биелдэг. Эрхэм үзэгчдээ соёл урлагийн булангаар бид та бүхэнд Монгол бие биелгээний тухай сурвалжлага бэлтгэн хүргэлээ. За төр засгийн зүгээс ч гэсэн одоо энэ бие биелгээг цаашид хэрхэн олон хүнд түгээн дэлгэрүүлэх үү? Хамгийн гол нь энийг дараагийн үеүүдэд бид нэр яг өнөөдрийн байгаа буй чигээр нь яг өмнө байсан тэр чигээр нь одоо өвлүүлэн үлдэх тал дээр анхаарах нь чухал байгааг сануулах нь зүйтэй баха. Дараагийн багц мэдээлэл хүргэе. 280 орчим мянган малчны 14% нь л нийгмийн даатгал төлдөг гэсэн судалгаа гарчээ. Тогтмол орлогогүй учраас ихэнх малчид төрийн үйлчлэгийг тэгш хэмжээнд хүртэж чаддаггүй. Тэтгэврийн итгэмжийг тогтоолохдоо хамгийн бага шатлалаар авдаг нийгмийн эмзэг бүлгийн төвшөнд хамаарч байгаа юм байна. За манай улсын 300 мянга орчим иргэн буюу нийт хүн амын 15% нь бэлчээрийн мал аж ахуйгаар амьдрал ахуйгаа залгуулж байна. Энэ хүмүүсийн ихэнх нь нийгмийн үйлчлэгийн гадуур орхигдсон амьдралын малхаагүй хүмүүс угааг нэгдсэн үндэсний байгууллагын төлөөлөгчид онцолж байна. Ганц удуулж мал олноор хорогдоход олон хүн нийгмийн хамгийн эмзэг түвшин рүү шилжиж ядуурл нэмэгдэнэ. Тиймээс нэгдсэн үндэсний байгууллага засгийн газартай хамтран малчдын нийгмийн хамгааллыг өргөжүүлэх, зорчролт бэлэн байдлыг нэмэгдүүлэх нэртэй төслийг хэрэгжүүлэхээр болжээ. Монгол улс амжиргааны төвшин дундаж орны тоонд ордогч нийт хүн амын 30 гаруй хувь нь ядуу амьдарч байна. Ажилгүйд л ядуурл хөдөө орон нутагт их байгаа юм а. Тиймээс малчдын нийгмийн хамгааллыг сайжруулах ёстой гэж үзээд энэ төслийг хэрэгжүүлэхээр болсон юм а. Цочрлыг даван туулах, бэлэн байдлыг нэмэгдүүлэхэд малчдын нийгмийн хамгааллыг өргөжүүлэх нь төслийг хэрэгжүүлснээр малчдын нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын хамрагдалтыг нэмэгдүүлж нийгмийн халамжийн тогтолцоог ашиглан малчин өрхийн байгалийн гамшиг цочролд бэлэн байдлыг сайжруулах. Гамшигын эрсдлийг мэдрэмжтэй нийгмийн хамгааллын санхүүгийн стратеги боловсруулахад бодиттой хувь нэмэр оруулна гэж үзэж байгаамаа. Энэ төслөөс гадна нэгдсэн үндэсний байгууллагын хүн сүдэн аж ахуйн байгууллага зудан эрсдэл өндөртэй бүс нутгийн зорилтод бүлгийн малчин өрхийн амжиргааны хүүсрийг хамгаалахад эрт арга хэмжээ үзүүлэх нь хүмүүлийн яаралтай тусламжийн төслийг хэрэгжүүлж эхэлжээ. Төслийн үр дүн тодорхой хэмжээнд гарч байна. Захын аймгийн үйлчлэлд хүндэрсэн 16 малчин өрхөд өвс дижээлийн тусламжийг төрийн үйлчлэгээний хамт тээвэрлэн хүргэхэд зориулж 48.7 сая төгрөгийн тусламжийг үзүүлээд байгааг танилцуулсан. $120 мянган хүмүүнлэгийн тусламжийг энэ 2 дугаар сард багтаан олгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол Захын аймгийн 16 сумаас гадна Цөлөрхөг хээрийн Дунд говийн 10 сум, Дундгой аймагтаа залгаад Орон говийн 5 сум, нийт 450 малчин өрхөд бэлэн мөнгөний болон малын сувилын багцыг
олохоор байгаа. Тэгэхээр энэ тэр тусламжийн хэмжээ бол нэг малчин өрхөд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 420 мянган төгрөгтөө дүүцэх хэмжээний тийм тусламж очиж байгаамаа. Цагийн гарын нөхцөл байдал бэлчээрийн хомсдлоос үүдэн малчид олноор нүүж байгаа. За эдгээр малчдад ч гэсэн энэ төсөл хурж ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээлэл Ховд аймгаас бэлтгэлээ. Ховд аймаг 2019 онд улсын төсвийн болон орон нутгийн төсвийн 67 тэрбум төгрөгийг бүтээн байгуулалтанд зарцуулжээ. Нийтдээ 10 гаруй барилга шинээр барьж байгуулсан байна. Сүүлийн жилүүдэд боловсрол соёлын байгууллагууд илүү анхаарчээ. Сүүлийн 2 жилд улсын төсвөөс Ховд аймаг бүтээн байгуулалтад зориулж авсан хөрөнгөөрөө бусадтай харьцуулахад улсын хэмжээнд 2-т жагсаж байгаа. Хүлээгдэж байсан асуудлуудаа шийдэхэд бусдаасаа илүү боломжтой болсон тул тэд сургууль цэцэрлэгэд боловсролын байгууллагуудын барилгын шинжилэлд илүү анхаарчээ. 1990 оноос 2016 оны хооронд Ховд аймгийн одоо 34 дугаар төхөөрөгийн 5 суман дээр жишээ нь улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол нэг 2 барилга л одоо дунджаар баригдсан ийм одоо байдаг. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтыг сүүлийн 4 жилийн хугацаанд ер нь бол зарим газар нь 2, зарим газар нь 3-аас 4 барилга одоо ингээд барьж ашиглалтанд орууллаа. Энэ бол одоо сонгогчдоос ялангуяа одоо байнга уулзалт хийж тэдний одоо санаа бодлыг сонсож тэр хүмүүсийн одоо амьдралд хэрэгтэй тэр чухал хөрөнгө оруулалтуудыг улсын төсвөд тавьж ашиглалтанд оруулахын төлөө зүтгэсэн. Энэ маань одоо өнөөдөр Ховд аймгийн хэмжээнд 24-аас 18 гэдэг бол үнэхээр том амжилт юм аа. Сүүлийн 20-д жил засаж сайжруулахыг нь хүлээж байсан дуут, цэцэрлэг, дөргөн сумдын соёлын төвийг энэ хугацаанд барьсан. За аймгийн төвд шүүх прокурорын байгууллага дулааны нэгдсэн системд олон жил хийгдээгүй засварыг хийснээр үнэтэй дулаан өвлжиж байгааг аймгийн удирдлагууд ярьж байна. 2019 оны төсвүүдээр ялангуяа одоо иргэдийн хувьд хамгийн их хүсэж идэх жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг шийдэх талаар ажилласан. Өөрөөр хэлбэл 2019 оны төсвүүдээр өөрийнхөө тойргийн 5 сум дээр тус бүр 200 сая төгрөг, аймгийн төвийн 4 баг дээр 100 сая төгрөг, нийтдээ 1.4 тэрбум төгрөгийн одоо жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг одоо иргэдэд авчирч өгсөн. Маш их олон хэмжүүлүүдийг хийх боломжтой. Өөрөөр хэлбэл одоо малчтын хамгийн их одоо хаягдж байгаа зүйл бол ноос байна. Арьс шир байна. Өнгөрсөн жил 25 мянган төгрөгийн үнэтэй байсан шир өнөөдөр одоо дотооддоо боловсрол сайн хийж чаддгүй гэс болоод одоо 3 мянган төгрөгийн үнэтэй болчихлоо шүү дээ. Тэгэхээр ийм одоо энэ арьс ширийг үнэтэй байлгах, ноосыг үнэтэй байлгах энэ одоо хамгийн чухал зүйл бол жижиг дунд үйлдвэрлэлийг сум бүрт хөгжүүлэх асуудал байгаа. Тодорхой хэмжээний одоо сайн үйлдвэрлэл жижиг ч гэсэн одоо хийгээд явах юм бол тэр төвхийд илүү үнэтэй байх тэр боломж нь бүрдэх юм. За энэ онд Ховд аймагт улсын төсвөөс 50 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийнэ. Үүн дээрээ нэмээд орон нутгийн төсвөөс 12 тэрбум төгрөгийг бүтээн байгуулалтад зарцуулахаар төлөвлөж байгаа юм байна. За ингэхдээ иргэдэд ажлын байр нэмэх, орлого олох боломжийг тэлэх зорилгоор өөрсдөө үйлдвэрлэгч болоход зарцуулна гэж байна. Жишээ татахад Улаанбаатарт 7500 төгрөгөөр зарагддаг цемент Ховдод ирээд 15 мянган төгрөг болдгоо. Тиймээс тэд өөрийн гэсэн цементийн үйлдвэртэй болохоор ажлыг эхлүүлсэн. За 300 мянган тонны хүчин чадалтай энэ цементийн үйлдвэрийг барихад хөрөнгө оруулна. За энэ мэтчлэн тэдэнд олон төлөвлөгөө байна. Нэг үе бодоход манай улсад зохиогчийн эрхийг хүндэтгэх, бусдын оюуны бүтээлийг ашиглах гэж байгаа бол зөвшөөрөл авдаг тогтолцоо тодорхой хэмжээнд хэвшжээ. Гэвч учир дутагдaltaй байгаа зүйлс олон байгааг уран бүтээлчид шүүмжилж байдаг. Зохиогчийн эрхийг хүндэтгэх гэдэг нь зөвхөн зөвшөөрлгүйгээр олон нийтийн мэдээллийн хэрэгслээр цацах, хувилж олшруулж ашиг олохгүй байх гэдгээс илүү өргөн ойлголт гэдгийг төрийн хөшөө шагналт ардын жүжигчдийн хөтөлбөрийн баатар хөгжмийн зохиолч Жанцсан Норов хэлж байна. Оюуны өмчийг өндөр хэмжээнд дээдэлдэг улсад тухайн зохиогчийн бүтээлийг олон хүнд үзүүлж, уншуулж, сонсгож, түүнийхээ үр дүнд ашиг орлогоо нэмэгдүүлж байгаа бол тодорхой гэрээ хэлцэл хийж зөвшөөрөл авдаг. Тухайлбал нийтээр зорчих тээврийн хэрэгсэл зоогийн газарт хөгжим ихшиглэж байдаг. Тэр болгоны ард зохиогчийн эрх мөн л яригдж байдаг байна. Ийм жишгийг манай улсад мөн нэвтрүүлж эхэлж байна. Тухайлбал өнөөдрөөс эхлэн Улаанбаатар хотын зарим зоогийн газарт хөгжмийн зохиолч Жанцсан Норвын бүтээл зохиогчийн эрхтэйгээр ихшиглэхээр болж байна. Ресторан, зуушин газруудтай бол намайг ороход бол миний хөгжмөнүүд явж л байдаг. Гэхдээ надтай ямар ч одоо гэрээ хэлцэл хийсэн юм бол байдаггүй. Тийм учраас энэ бол аль биесны анхны одоо жишг болж байна гэж ингэж ойлгож байгаа. Хөгжлийн соёлын одоо шин төвшөнд гарч ирж байна гэж ингэж ойлгож болно. Тийм учраас миний залгамжлагч, хөгжмийн зохиолчид, ая зохиогчид энэ чиглэлээр
явах байх гэж бодож байна. Ресторан зоогийн газраар үйлчлүүлж байгаа хүмүүс зөвхөн хоол идэх гэж ирдэг. Энэ бол мэдээч хэрэг хоол идэх дээрээс нь одоо найз нөхөд гэр бүлтэйгээ цуг одоо тааламжтай орчинд байх. Энэ орчин бүрдүүлэхэд бол хөгжим бол маш чухал байдаг. Тэр ч утгаараа бас одоо жангасан нуруугаан сор болсон бүтээлүүд зэг сонсонгоо одоо энэ ресторанууд маань үйлчлүүлэх нь манай үйлчлүүлэгчид илүү таатай орчин бүрдүүлж байгаа гэж ойлгож байгаа. MGC Star Group Жансан Норм сантай байгуулсан онцгой эрхийн гэрээний хүрээнд хөгжмийн зохиолч Жансан Нормын 26 бүтээл албан ёсны зохиогчийн эрхтэйгээр Азиана Централ, Азиана Будда, Брүк Асиан Вилла ресторануудаар 2025 оныг дуустал эгшиглэх юм байна. Манай улсын жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зорилгоор хөгжлийн шийдэл төрийн бус байгууллага 5 жилийн хугацаатай төсөл хөтөлбөрийг эхлүүлсэн. Төслийн хүрээнд жижиг дунд бизнес эрхлэгчдийн эргэцэн орчныг сайжруулах зорилгоор хуульчдын холбоотой хамтран ажиллахаар санал жүүчигт гарын хэсэг зурлаа. Тус төрийн бус байгууллагаас Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг бизнесийн доктортой хөгжлийг сайжруулах, ил тод байдлыг нэмэгдүүлэх BEST төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ хүрээнд Монголын хуульчдын холбоотой хамтран ажиллахаар болсон байна. Ингэснээр жижиг дунд бизнес эрхлэгчдийн эрх зүйн орчин сайжрах боломжтой гэдгийг талууд онцоллоо. Энэ хуульд нь өөрчлөлт оруулах замаар нэг жижиг дунд бизнес эрхлэгчдийн бол энэ санхүүжилтийн механизмыг сайжруулснаар бол санхүүжилт авахд одоо илүү хялбар болох, дээрээс нь ил тод болох, мөн одоо нөгөө талдаа бас төрийн байгууллагуудаас хариуцлагатай болох, нөгөө талдаа төрийн бус байгууллагуудаас энэ дээр бас ингээд хяналт тавьж ажиллах ийм боломжууд нь бас ингээд бүрдүүлэх чиглэлээр бол хуульчтай холбоотой бол хамтарч ажиллахаар байгаа. Одоо эрх зүйн орчныг яаж сайжруулах юм? Энэ талаарх мэдээллийг яаж түгээх юм? За энэ талаарх бизнес эрхэлж байгаа, жижиг үйлдвэрлэл ажиллаж байгаа бизнес эрхлэгч хувь хүмүүстэй хуульчтай холбооны зүгээс одоо сургалт зохион байгуулах, мэдээлэл өгөх, зөвлөгөө өгөх энэ тал дээр хамтран ажиллахаар ингээд санамжч байгуулж байна. Мөн жижиг дунд бизнес эрхлэгчдийн хувьд засаглал гэдэг зүйлийн мэдлэг хомос байдаг байна. Засаглалыг сайжруулснаар цаашид өсөж хөгжих өргөн боломж нэгдэх юм гэдгийг төсөөл санаачлагчид хэлж байсан юм а. Нийслэлийн өмчийн ашиглалт удирдлагын газраас урт цагааны барилгын үйл ажиллагааг зогсоох шийдвэр гарсан. Өнөөдрийн байдлаар урт цагааны барилгад 1000 гаруй түрээслэгч, жижиг дунд бизнес эрхлэгч ажиллаж байна. Тэгвэл дээрх түрээслэгч иргэдийн асуудлыг сонсолгүй шийдвэр гаргасан нь 5 хүний олон 5 хүний эрх ашигыг зөрчиж байгаа гэдгийг урт цагаан хөгжлийн холбоо төрийн бус байгууллагын төлөөлөл үзэж байгаа юм байна. Урт цагааны барилга 1962 онд анх ашиглалтанд орсон. Нийтийн аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа эхэлсэн тус барилга өнөөдөр олон өрхийн өдрийн амжиргааг залгуулж байна. Жил бүр барилгын үйл ажиллагааг зогсоох асуудал яригддаг. 2007 оны 12 дугаар сарын 28-нд хувьчлах тогтоол гарсан байдаг. Энэ тогтоол одоо ч хүчин төгөлдөр хэвээрээ гэдгийг төрийн бус байгууллагын төлөөлөл хэлж байна. Хуулийн байгууллагт одоо хандаад өөрөөр хэлбэл захиргааны хэрэг үүсгээд явагдаж байгаа. Тэ. Энэ тогтоол бол хүчин төгөлдөр хэвээрээ байгаа. Одоо болтол тогтоол бол хүчин төгөлдөр хэвээрээ. Өөрөөр хэлбэл тогтоолыг хүчингүй болгох тухай ямар нэгэн тогтоол шийдвэр гараагүй. Архитектурын холбооны судалгаагаар барилга чулуун суурьтай бүрэн зутгамал 64 тоосгын хамтаа өндөр чанартай гэж тогтоогдсон байна. 2015 онд Азийн архитектурын холбооны түүхэн дурсгалт барилгаар бүртгэгджээ. Тогтоол шийдвэрийн дагуу түрээслэгч нарт хувьчлах нь зөв шийдвэр гэж үзэж байна. Амжиргаагаа залгуулж байгаа 5,000 хүмүүсийн асуудал энд яригдах ёстой байхгүй юу? Энэ хүмүүсийн ажил амжиргаа яригдах ёстой болж байна. Яагаад энэ бүхнийг биш дээ тооцоолж боддоггүй энэ хүмүүс? Яагаад зүгээр л нэг ингээ хэдхэн дарганаар шийдвэр гаргачдгийг. Зарим түрээслэгчдийн зүгээс хувьчлах асуудлаар 3 удаагийн шүүхээр ялалт байгуулсан. Гэтэл үйл ажиллагааг зогсоох шийдвэр гарсан нь буруу гэж үзэж байна. Тиймээс түрээслэгчдийн зүгээс үйл ажиллагааг зогсоох шийдвэрээ эргэн харахыг хүслээ. Бид та бүхэнд өнөөдөр бэлтгэсэн дотоод үйл явдлын мэдээлэл хүргэлээ. Одоо олон улсын үйл амьдралын мэдээллийг хүрэхээр студид гадаад мэдээний редактор Инх Амлан ажиллаж байна. За гадаад ертөнцийн өрнж байгаа онцлог гол мэдээллээр мэдээлэл эхлэх үү? Тэгэхээр олон улсын түвшинд хамгийн гол анхаарал татж байгаа коронавирустай холбоотой багц мэдээлэл үзэгчтэй хүргэнэ. Өнгөрсөн баасан гарагт Хятадын коммунист намын түүх ороо коронавирусын халдварыг зогсоох асуудлаар хуралдаж тодорхой шийдвэрүүдийг гаргалаа. За тухайлх нь бол шинэ төрлийн коронавирусын халдварыг зогсоохын тулд бүх түвшинд хүчтэй ажиллан ажиллахын зэрэгцээ вирусын халдвараас урьдчилан сэргийлэх, хяналт шалгалтыг улам илүү чангатгаж ажиллахыг үүрэг болгожээ.
Вирусын дэгдэлтийн тухайд өнөөдөр оройн байдлаар бүгд найрамд хятад ард улсад COVID-19 вирусын халдвараар 2348 хүн нас орж 76 мянган хүн халдвар авчээ. Харин эмчлүүлээд эдгэрсэн хүний тоо 21 мянгад хүрч нэмэгдсэн байна. Хятадын эрүүл мэндийн үндэсний хороо Хубэй мужаас гадна шинээр халдвар авсан хүний тоо тогтмол буурсан үзүүлэлттэй гарч байгааг мөн онцоллоо. За Хятадын коммунист намын хурлаар халдварын тархалтыг өвчний голомтод бүсээс бусад газарт ерөнхийдөө тогтоом барьж чадсан хэдий боловч улсын хэмжээнд урьдчилан сэргийлэх хяналт шалгалтаа сулруулж болохгүй. За үүний зэрэгцээ 2020 оны эдийн засаг болоод нийгмийн хөгжлийн зорилтууд биелүүлж ажиллахыг үүрэг болголоо. Энэ үрээнд Хятадын засгийн газар бизнесийн салбараа татвар бууруулах, иргэдэд ажиллах боломжоор нь хангахад дэмжлэг үзүүлж ажиллаж байна. За цагаан сарын урт амралтын дараа бизнес болоод аж үйлдвэрлэлээс сэргэж хүмүүс ажилдаа орж байгаатай холбоотойгоор галт тэрэг өртөөнүүд ариутгал халдваргүйжүүлэлтэд нэмэгдүүлж зорчигчдын биеийн халууны хэмжээж оруулж байна. Вирусын халдвараас урьдчилан сэргийлэх горим үргэлжилж байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Хятадд коронавирусын халдварт тохиолдлын тоо тогтворж хандлагатай байна гэж мэдээлсэн. За гэвч вирусын дэгдэлтийг сааруулж байна гэж хэлэхэд эрт байгаагч мөн сануулсан юм а. За ингээд тус байгууллагаас олон улсын шилдэг эмч мэрэгжилтнүүдийг багтаасан тусгай багийг бүрдүүлж Хятад улсад энэ баг ажиллаж байна. За өнөөдөр эдгээр эмч мэрэгжилтнүүд голомтод бүс болох Ухаан хотод ажиллаж байна. За мөн тус байгууллагын мэрэгжилтнүүд ойрон хэдэн 7 хоног бол шинэ төрлийн коронавирусын тархалтыг зогсоогоод хамгийн чухал үе гэж үзэж байна. За COVID-19 вирусын тархалт Хятад улсад үндсэндээ тогтворжих төлөв ажиглагдаж эхлээд байгаа бол эсрэгээр Азийн бусад улсаар за тухайлбал манай улсын ард иргэд маш олон иргэд ажиллаж амьдардаг Япон болоод Өмнөд-Онгост энэ вирусын шин тохиолдол хурдцтай нэмэгдэж байна. Дэлхийн хэмжээнд Хятад улсаас гадна 30 оронд энэ вирусын халдвар авсан 1500 тохиолдол бүртгэгдэж 15 хүн нас оржээ. Зөвхөн Өмнөд-Онгост гэхэд энэ вирусын шин тохиолдол өглөөний 11 цагийн байдлаар 142 бүртгэгдээд байсан бол оройн 18 цагийн үед шинээр 87 тохиолдол бүртгэгдсэн тухай мэдээлэл ирсэн. За ингээд үндсэндээ Өмнөд-Онгост энэ вирусын халдвар авсан хүний тоо 2 хүн өдрийн дотор 433-т хүрч огцом нэмэгдсэн бол 2 хүн нас орсон байна. Өвчний голомтод бүс болох Дээгүү хотоос 55. За харин хотыг тойрсон Умард Гёнсон мужаас 103 тохиолдол бүртгэгдсэн бол нийслэл Сөүл, Бусан болоод улаан зэрэг хотуудаас 1-5 тохиолдол шинээр бүртгэгджээ. Өмнөд-Онгосын засгийн газар халдварын тархалтыг зогсоох, урьдчилан сэргийлэх онцгой арга хэмжээг авч ажилласаар байна. За тухайлх юм бол халдварын голомт болоод байгаа Дээгүү хотын томоохон байгууллагуудын үйл ажиллагааг хааж, олон нийтийн бүхэл арга хэмжээг цуцалж, олон нийтийн газарт ариутгал болоод халдваргүйжүүлэлтийг хийж байна. За Өмнөд-Онгосоос гаднаас Япон улсын Йокохама бомбт байгаа Diamond Princess хөлөг онгоц халдварын голомтод тооцогдож байна. Өнгөрсөн лавг гарагаас уг хөлгийн хөл хориг цуцалж зорчигчдыг эрэгт буулгаж эхэлсэн. Өнөөдөр сүүлийн 1000 зорчигчийг эрэгт буулгаад байна. За одоогийн байдлаар 3700 гаруй зорчигчоос 639 хүн энэ вирусын халдвар авсан тогтоогдсон бол шинээр 12 тохиолдол бүртгэгдсэний дотор 3 хүүхэд болон Чибамужийн баг сургуулийн багш энэ вирусын халдвар авсан нь тогтоогдоод байна. Ингээд үндсэндээ Япон улсад өнөөдрийн байдлаар мөн 738 тохиолдол бүртгэгдэж Хятад улсаас гадна өвчний хамгийн том голомтод тооцогдож байна. За бусад улсад COVID-19-ийн халдвар их биш боловч багаар бас нэмэгдсээр байна. За тухайлх юм бол Иран улсад шинээр 10 тохиолдол бүртгэгдэж нийт 28 хүн энэ вирусын халдвар авч 5 хүн нас орсон байна. Итали улсад нийт 17 тохиолдол бүртгэгдэж 1 хүн нас орсон бол Америк нэгдсэн улс, Австрали, Малайз зэрэг улсад вирусын халдвар тогтмол өссөн үзүүлэлттэй гарч байна. Америк нэгдсэн улсын засаг захиргаан Афганистаны Талибан бүлэглэлтэд энхийн хилэлцээ байгуулахаар бэлтгэл ажлаа хангаж байгааг мэдгдлээ. Тус улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео энэ сарын 29-нд талууд энхийн гэрээ байгуулж гарын үсэг зурна гэж мэдэгдэж байна. Афганистанаас Америк нэгдсэн улсын 14,000 цэргийг гаргах нөхцөлтэй энэхүү энхийн гэрээ нь тус улсын түүхэнд хамгийн урттай нэг дуусгах ийм зорилготой юм а. 2001 оноос хойш Афганистанд 150,000 хүн амиа алдснаас 40,000 энгийн иргэн амь өргөцсөн байна. Үндсэндээ бол Америкийн хүчнийхэн Афганистан дахь цэргийн 5 бааза энэ гэрээнд гарын үсэг зурснаас хойш 135 хоногийн дараа орхин гарах заалт багтаж байна. За ер нь сүүлийн жилүүдэд Америк нэгдсэн улс болоод Талибан хөдөлгөөнийхэн Афганистаны нутгаас Америкийн цэргийг гаргах, инх тайвныг тогтоох, олон улсын терроризмын бүс нутаг болгохгүй байх, заман гал зогсоох зэрэг асуудлыг хөндсөн 9 удаагийн яриа эхлэлцээ хийсэн юм а.
Өнөөдрийн байдлаар Афганистаны нутаг дэвсгэрт Америкийн 14 мянган цэрэг байрлаж байгаагаас тал хувийг нь буюу 7 мянган цэргийг эх орондоо эргүүлэн татаж магадгүй байна. Дайны хүлд олон жил талхлагдсан Афганистаны аюулгүй байдал өнөөдөр хангалттай сайжраагүй, дотоодын омог хоорондын зөрчил газар авсан ийм байдалтай байна. За ийм нөхцөлд Афганаас 7 мянган цэргийг гаргавал тус улсын аюулгүй байдлын орчин улам муудаж, Афган руу цэргээ оруулсан холбоотой орнуудтайгаа харилцах харилцаанд нь сөргөөр нөлөөлж болзошгүй гэж ажиглагчид үзэж байна. Харин нөгөө талд эх 11-р сард Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуул болно. Вашингтоны гадаад бодлогын салбарт тулгамдаад байгаа яг энэ асуудлыг Трампын засаг захиргаа хэрвээ шийдвэрлэж чадах юм бол ерөнхийлөгчийн сонгуул цагаан орны тэргүүн дахин сонгогдох магадлалыг өндөр болгож ирнэ гэж ажиглагчид харж байна. Энэ сарын 21-нд Исламын бүгд найрамдах Иран улсад парламент ээлжид сонгуулийн санал хураалт боллоо. За энэ удаагийн сонгуулийн санал хураалт Америк нэгдсэн улс болоод Ираны харилцаа хүйтэрсэн. За тодруулах юм бол Вашингтон 2015 оны цөмийн гэрээнээс гарч байгаагаа зарлаж, улмаар Тегераны эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээгээ тогтоосон ийм цогцод болж байгаа гэдгээр ихээхэн онцлогтой болж байна. Зөвхөн та бүхэнд сонгуультай холбоотой товч мэдээллийг хүргэе. Үзэгчдээ би та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан онцлог мэдээллүүдээс танилцууллаа. Одоо үзэгчдийн анхаарлыг спортын ертөнцийн сонин содон мэдээлэлд хандуулъя. Сэтгүүлч Бата Жаргал студид ажиллаж байна. Баярлалаа Ромын дэв. Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг, шинжлэх ухаан, боловсрол, соёл урлаг зэрэг нийгмийн олон талыг хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс, ажил мэргэжил, яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг, мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого, төсвийн дэмжлэг, радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг юм. Радио телевизийн хураамжийг цагтанд тулж үндэсний олон нийтийн радио телевизэд дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхдээ улс төр бизнесийн бүлэглэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдог. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлээн авах, нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлээн авагч телевизээр тус үрээр тооцногдуулна. Энэ хөтөлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналыг хянан үзсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчилдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтад орон үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг олон ургалж үзлийг дээдэлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх, соёл шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүрэг нь сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн
үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчиж өгөх нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах, түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцид гадна ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж ахуйн нэгж хаалт хашилт тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түүгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан заажээ. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож, улс үндэсний эрх ашгийг энэ тэргүүнд тавин ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл улс төр бизнес эдийн засгийн бүлэглэлээс ангид олон нийтэд үйлчилж, олон нийтийн өмнө хариуцлага хүлээж, хяналтад орон үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийхээ эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуулинд олон нийтийн радио телевиз нь улс төр эдийн засаг шинжилгээ ухаан, боловсрол, соёл урлаг, спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэж нийтийн хүртэл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэ үүргэн биелүүлэх үүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол, эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчин үеийн хөгжил дэвшилтэд хөл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж, иргэд хувь хүмүүст хүмүүнлэг, ардчилсан үзлийг дэлгэрүүлэн, эх орнорон бахархах сэтгэлийг төлөвшүүлэн, шинжлэх ухаанч мэдлэг боловсролыг дээдэлдэг ёс суртахуунтай ирээдүй хойчийг бий болгоход хувь нэмэр оруулах нэвтрүүлэг хөтөлбөрүүдийг бэлтгэн хүргэдэг. Дэлхийд эхний улс төр нийгэм соёлын мэдээллийг олон ургалж их сурвалжаас хүргэхийн зэрэгцээ Монгол улсаа олон улсад таниулан сурталчлах ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Үндэсний цөөнх эмэгтэйчүүд, хүүхдүүд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн байдлаар ялгарлахгүйгээр мэдээллийг тэнцвэртэй хүргэх нь бидний эрхэм дээдлэх ёс зүй билээ. Олон нийтийн радио телевизийн хөтөлбөрийн бодлого хуульд нийцэж байгаа эсэхэд олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл хяналтад тавьдаг. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Агарын цэнхэр долгионоор радиогийн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилийн үдэж, айл бүрийн хойморд цэнхэр дэлгэц залраад 50 жилийг ардаан орхиж, эдүүгээ цагт ирэхэд мэдээллийн хурд, хэмжээ, далайц асар ихээр нэмэгдэж, иргэд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоолой, баяр суурин чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүх нийтийн ашиг сонирхол, хэрэгцээ, шаардлага нийцхүйц мэдээллийг тэнцвэртэйгээр түгээдэг, хуулиар тогтоосон эрх үүргийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн радио телевизийг байгуулсан. Хууль зааснаар олон нийтийн радио телевиз нь юуны түрүүнд бодит мэдээллийг олж авах иргэний эрхийг хэрэгжүүлэх үүргийг эрхэм дээд зорилгоон болгодог. Иргэдийн бодит мэдээлэл олж авах эрхийг хэрэгжүүлэхийн тулд олон ургалж үзэл, ил тод байдлыг эрхэмлэн аж ахуй нэгж байгууллага албан тушаалтан хувь хүн улс төрийн намын эрх ашгийг бус нийт үндэсний эрх ашгийг дээдлэн ажиллах үндсэн зарчмыг баримтлан ажилладаг. Олон нийтийн радио телевизийг олон нийтийн хяналтын системтэй байхаар хуульчилсан. Энэ үүргийг радио телевизийн үндэсний зөвлөл хэрэгжүүлдэг. Хараат бус байдлыг баталгаатай болгох үүднээс олон нийтийн радио телевизийг хэд хэдэн эх үүсвэрээ санхүүжхээр хуульчилсан. Үүнд хязгаарласан хэмжээний зар сурталчилгааны орлого, улсын төсвийн дэмжлэг, радио телевизийн үйлчилгээний хураамжлсан 3 эх үүсвэрийг заажээ. Эдгээрээс иргэдийн төлдөг үйлчилгээний хураамж, голлох санхүүжилтийг бүрдүүлэх ёстой. Олон нийтийн радио телевиз нь гагцхүү
олон нийтийн эрх ашигт үйлчилдэг. Тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтад орно үндэсний эрх ашигыг дээдлэн үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн ойрын өдрүүдийн цаг агаарын мэдээлэлээ хүлээн авна уу. Өлгид шөнөдөө 8, өдөртөө 3 хэм дулаан. Улаангомд шөнөдөө 28 хэм буйтан, өдөртөө 14 хэм буйтан. Ховдод шөнөдөө 12, өдөртөө 4 хэм дулаан. Алтайд шөнөдөө 9 хэм буйтан, өдөртөө 4 хэм дулаан. Улястад шөнөдөө 13 хэм буйтан, өдөртөө 1 хэм буйтан. Тосон зөнгөл шөнөдөө 24, өдөртөө 11 хэм буйтан. Баянгорт шөнөдөө 12 хэм буйтан, өдөртөө 4 хэм дулаан. Мөрөнд шөнөдөө 14, өдөртөө 4 хэм буйтан. Хатгалд шөнөдөө 17, өдөртөө 5 хэм буйтан. Цэцэрлэгт шөнөдөө 10, өдөртөө 3 хэм дулаан. Хар хоринд шөнөдөө 11 хэм буйтан, өдөртөө 3 хэм дулаан. Арвахэрт шөнөдөө 9 хэм буйтан, өдөртөө 5 хэм дулаан. Булганд шөнөдөө 15, өдөртөө 4 хэм буйтан. Дарханд шөнөдөө 14, өдөртөө 4 хэм буйтан. Эрдэнэтэд 11 хэм буйтан, өдөртөө 4 хэм буйтан. Чойрт шөнөдөө 12 хэм буйтан, өдөртөө 2 хэм дулаан. Сүхбаатарт шөнөдөө 15, өдөртөө 4 хэм буйтан. Зүүн хараад шөнөдөө 16 хэм буйтан, өдөртөө 7 хэм буйтан. Зоомодод шөнөдөө 15, өдөртөө 4 хэм буйтан. Багнуурт шөнөдөө 22, өдөртөө 5 хэм буйтан. Чингисхотод шөнөдөө 21, өдөртөө 5 хэм буйтан. Барангууртад шөнөдөө 15, өдөртөө 3 хэм буйтан. Чоосонд шөнөдөө 14, өдөртөө 2 хэм буйтан. Мандалговд шөнөдөө 10 хэм буйтан, өдөртөө 3 хэм дулаан. Далан задгад шөнөдөө 9 хэм буйтан, өдөртөө 8 хэм дулаан. Хамбогдод шөнөдөө 4 хэм буйтан, өдөртөө 8 хэм дулаан. Сайшандд шөнөдөө 11 хэм буйтан, өдөртөө 5 хэм дулаан. Замиудад шөнөдөө 12 хэм буйтан, өдөртөө 4 хэм дулаан. Нийс Улаанбаатар хотод шөнөдөө 14 хэм буйтан, өдөртөө 3 хэм буйтан байх болно. Эргэмзэгчтэй бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийнхөө МҮОНРТ дугаараа үзүүллээ. Та бүхэн маргаашийн амралтын өдөр ая тухтай байх болтугай.